Малчаатай худалдаачдад махаа 2400 төгрөөр зардаг ч Улаанбаатар хотод очиод махны үнэ 2 дахин нэмэгддэг. За зарим тохиолдолд 10,000 төгрөгч хүрдэг гэдгийг Хөвсгөл аймгийн цагаан үр сумын малчин Батбаатар хэллээ. 2000-аас 2500-ийн хооронд л инжил л өгсөн. Урд нь бол 1500-аас 1600 төгрөгөөр өгж ирсэн. Дээд шарнууд аа штэ. Дээд шарны 400-аас 500 хилтэй шарнууд явж байгаа. Тэгэл тийм малыг бид нэр газар дээр тэгэл өгж ирсэн. Тэгэхэд Улаанбаатарын болох төдөр юу гэж нэхэр 10,000 махны үнэ хүрлээ. Одоо болохоо ойлоо. Хөө засаг энэ маха янзл гэдэг. Ингэнгүүт нь удаачгүй хэд хоногийн дараа л нөгөө авчихсан махыг хаадаг. Махны үнийг бол одоо тогтмол барьж чадахгүй л байна л да. Ерөөсөө тэгээ доошоо дээшээ хэлбэлзээд ард түмэн тэндээ болохоор дамын аймагт нь болохоор махныхаа үнийг хадагаад байдаг. Юу бууруулах гэдэг, бяд нь болохоор өсгөх гэдэг юм л байна л да. Энэ малчит махныгаа нэмээд байна гэж хотын улсууд яриад байгаа шүү дээ. Малчин бидний биш. Энэ чинь чэнжин гараар дамжаад явахаар чинь замбраагийн үнэтэй болчиход байгаа шүү дээ. Малчин бидний гар дээрээс дээр үйч нэг энэ суманд нь малыг бэлтгэж яваад явдаг гэсэн шүү дээ. Тэргээр бэлтгэх юм бол гайгүй болно. Махны үнээс гадна малчтын санаа зовоож байгаа бас нэг асуудал бол малын хулгай. За хуулийн цоргоо ашиглаж малын хулгайчид олон тооны мал хулгайлалгүй хэрэгээс хөнгөн мултардаг. Харин малчид хохироод үлддэг байна. За энэ байдлыг өөрчлөх, хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах хэрэгтэй гэдгийг малчид хэллээ. 24 бог 8 бод хулгай хийж ирүү үүснэ. Тэрнээс наашх нь бол зөрчлийн хуульд гэдэг. Өөрчлөгдөх гэж байна уу? Бас нэг өөрчлөлт юм дуул талга. За улсын хурлын нэр бүхий гишүүд мал хулгайлах гэмтрийн шийдвэрийг чангатгах ялын бодлогыг өөрчлөх үүднээс хуулийн төслийг боловсруулан улсын хурл өргөн бариад байгаа. За намрын чуулганы хуралдаанаар хилцэгдэнэ гэдгийг улсын хурлын гишүүн Давас Сүрэн иргэдэд уулзах үеэр хэллээ. За үүнээс гадна мал махны үн ямар байгаа шалтгаалаад малчтын орлого тодорхойлогддог учраас экспортод махаа гаргахдаа дэлхийн зах зээлийн үнээр худалдаалдаг болох хэрэгтэй. За гэхдээ малчид малаа эрүүл байх тал дээр анхаарах хэрэгтэй гэсэн юм а. Экспортын хэмжээгээ бууруулахгүй байх махны үнийг тогтмол одоо байлгаач ээ бууруулахгүй байлгаач гэдэг юм шаардлага тавьж байна л да. Тэр нь зүйлс нь хэрэг. Малчид энд орлоготой байвал одоо тогтн сууршин орлогоо залуучууд нь явчихад байж шээ. Тэрийг л одоо их ярьж байна. Тийм учраас бол ер нь энэ дэлхийн зах зээлийн үнэнд мах одоо ойртож байгаа энэ үед бол бас нэг тийм өөр бодлого явуулах хэрэгтэй. Энийг яаж хамгаалах вэ гэдэг татаасын тогтолцооч юм ийм зүйлийг хийж өгөхгүй бол болохгүй. Өөрөөр хэлэх юм бол экспортод бол дэлхийн зах зээлийн үнээр гаргана. Дотоодын одоо үйлдвэрдээ нийлүүлэх юм бол татаасын төрөөс өгдөг. Бусад улс орн бол тийм л байгаа л даа. За улсын хурлын гишүүн Давасрын Хөвсгөл аймгийн түнэлт цагаан үр зэрэг сумдын аслагдсан багийн иргэдэд уулзаж бүтээн байгуулалтын ажил дууссан болон цаашлагддаг ажлын дараа иргэдэд мэдээлэл өгч ажиллаа. За мөн малчид үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой асуудлаар асууж тодорхой мэдээллийг авсан юм.